Өдөр тутмын Бурхны үг. Тэр үеийн Есүсийн айлбар болон ажил нь ёс заншилд баригдаагүй ба. Тэр хуучин гэрээний хуулийн ажлын дагуу өөрийн ажлыг хэрэгжүүлээгүй. Энэ нь нэгүслийн 90 үед хийгдэх ёстой ажлын дагуу байсан. Тэр өөрийн авчирсан ажлын дагуу, өөрийн хувийн төлөвлөгөөний дагуу, мөн өөрийн үйлчлэлийн дагуу хөдөлмөрлсөн. Тэр хуучин гэрээний хуулийн дагуу ажиллаагүй. Түүний хийсэн юу ч хуучин гэрээний хуулийн дагуу байгаагүй ба. Тэр иш үзүүлэгчдийн үгийг биелүүлэхийн тулд ирээгүй. Бурхны ажлын үе шат болгон нь эртний иш үзүүлэгчдийн зөвнөлийг биелүүлэхийн тулд байгаагүй бөгөөд тэр ёс заншилд баригдаж эсвэл эртний иш үзүүлэгчдийн зөвнөлийг зориуд биелүүлэхийн тулд ирээгүй. Гэсэн ч түүний үйлдэл нь эртний иш үзүүлэгчдийн зөвнөлийг нураагаагүй ба тэдгээр нь өмнө нь түүний хийсэн ажилд саад учруулаагүй. Түүний ажлын өвөрмц шинж нь ямар ч ёс заншилд баригдахгүйгээр өөрийн хийх ёстой ажлыг хийх явдал байсан. Тэр иш үзүүлэгч эсвэл зөнж байгаагүй. Харин өөрийн хийх ёстой ажлыг боддоор хийхээр ирсэн. Өөрийн шин эрин үеийг нээж, өөрийн шин ажлыг хэрэгжүүлэхээр ирсэн гүйцэтгэгч байсан. Мэдээж Есүс өөрийн ажлыг хийхээр ирэхдээ хуучин гэрээний эртний иш үзүүлэгчдийн хийсэн олон үгийг мөн биелүүлсэн. Иймээс өнөөдрийн ажил ч гэсэн хуучин гэрээний эртний иш үзүүлэгчдийн зөвнөлүүдийг биелүүлсэн. Би зүгээр л шарлсан хуучин хуанлыг барьхаа болсон төдий. Учир нь миний хийх ёстой ажил илүү их байгаа. Миний та нарт хэлэх ёстой үг олон байгаа. Энэхүү ажил болон үг нь Библийн ишлэлүүдийг тайлбарлахаас хамаагүй илүү агуу ач холбогдолтой. Учир нь тиймэрхүү ажил нь та нарт ямар ч ач холбогдолгүй, үн цэнгүү ба. Та нарт тусалж, эсвэл та нарыг өөрчилж чадахгүй юм. Би Библийн ямар нэг ишлэлийг биелүүлэхийн төлөө шинэ ажил хийхээр зориогүй. Хэрвээ Бурхан зөвхөн Библийн эртний иш үзүүлэгчдийн үгийг биелүүлэхээр газар дэлхий дээр ирсэн бол би мах бодтой болсон Бурхан болон тэдгээр эртний иш үзүүлэгчдийн хин нь илүү агуу вэ? Эцсийн эцэст иш үзүүлэгчд Бурханыг хариуцдаг уу? Эсвэл Бурхан иш үзүүлэгчдийг хариуцдаг уу? Чи эдгээр үгийг хэрхэн тайлбарлах вэ?